Сайн уу, Нэргүй? Сайн байна уу? За, хэдэн адууд ижээж байна энэ жил? 9. 9 адуу тий. Энэ дандаа даага юм уу энэ хэдэн? Тий. Таван даага. Нөгөөдүүл нь бас бага насны юм шиг тий. Цаадуул нь ямар насны? Тэр хоёр шүдлэн. Энэ хэд? Энэ хоёр. А, бүгд шүдлэн. Дөрвөн шүдлэн таван даага. Тий. Аа. Ер нь бага насныхны тэжээд юм уу? Эсвэл энэ жил ингэж таарч уу? Ер нь л бага юм. Аа, яагаад багыг сонгож байна? Тэгэл Багыг уяхад арай. Аа, тийм байна те. Эд нар чинь дандаа уралдааных юм уу? Аа, ер нь ууж үздэг тэгэл. Аа. Тэр шүдлэнгүүд ноднин хэр давхисан? Тэр зарим нь давхиагүй. Аа, зэ. Ганц нэг л давхисан. Өө, чи ер нь бүх даагаа авчирсан юм шиг үгүй юу? Үгүй. Аа, арай нэг найдвартай хэдийг авчирсан юм те. <laughs> Аа. Даагаа зардаг уу? Үгүй. Аа, зөвхөн өөртөө л уяж байгаа юм те. Энэ жилийн хамгийн эхний наадам. Мэдэхгүй, одоохондоо тов гараагүй мэдэхгүй. Хэдэн сар бол? Наадам уу? Тий. Ер нь ойролцоогоор хэдэн сараас эхэлдэг? Наадам ч 7 сард. Тийм л дээ. Гэхдээ нэг уралдаан. Уралдаан тэгээ 20 тавигдахаар 5 сарын 1-ээс л. 5 сарын 1-ээс. А, 5 сарын 1-ээс 20 тавигдсан юм уу? Тий. Өдөрт хэд услах вэ? Нэг л. За, энэ хий чинь нэг нь болохоор нэг 10 литр уух уу? Уухгүй. 5 литр. 3 муруу л уух. Аа, айгаа бага уу. За, энэ хэдий яхад нэг хэдэн өвөлжин нэг ч гадагш нь гаргахгүй юу? Зундаа өвөлдөө хэдэн сараас гаргахгүй? Тэгэл дулаарахаар. 3 сар. Аа, цэц. Өвөлдөө нэг 500 боодол өвс ордог чи шүү. Тэгээ яг 100 энэ хавьдаа Цэлийн аймгийн баруун бүрэн сумжтай. 100 худалдаж авбал нэг 7 800-аар биш ээ 7 8 мянгаар худалдаж авна. Одоо бол 10 гарантай болцсон уу? Мэдэхгүй, одоо яг хэд байгаа юм мэдэхгүй. Тийм л. Өөрөө бол өвсөө хаддаг гэж. За, баярлалаа. Аа, таваар оож байна. Ус нь бол их ойрхон юм байна. Энэ хүнд нэг 30 40 метр. Тэндээс шар саваар зөөгөөл авчирч. Энэ хоёрыг яагаад гаргацээ? Аа, хэсэг давхар нөгөө тэгээд одоо. Аа, хоорондоо үзээд байгаа юм уу? Бүр шөнө оруулна шүү дээ. Шөнө оруул. Аа, яг юм идэж явах үедээ хоорондоо үзээд байгаа юм тий.